Үзэгч та Shop Mongolia суваг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр үзэгч та бүхэнд би одоо Shop Mongolia сувагт маань шинээр ирсэн шинэхэн бүтээгдэхүүнээ яг одоо санал болгох гэж байна. Энэхүү бүтээгдэхүүн маань таны одоо эрүүл мэнд хийгээд гоо сайханд чинь маш тустай бүтээгдэхүүнүүдийн нэг байгаа. Үзэгч танд бид эрүүл мэнд болоод гоо сайханд тустай шилдэг бүтээгдэхүүнүүдийг сорчлон үзэгч та бүхэнд хүргэдэг байгаа. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүн маань юу вэ гэхээр хэрэглэхэд маш хялбар шүршүрний шүүлтүүр байгаа. Энэхүү шүршүрний шүүлтүүрийг үзэгч та бүхэн шүршүртэйгээ холбоод өдөр тутамдаа хэрэглэж болно. За, Shop Mongolia сувагт 10 гаруй төрлөөр худалдаалагдаж эхэллээ. Маш гоё анхилам үнэртэй, мөн дээрээс нь таны эрүүл мэндэд болоод гоо сайханд чинь маш их тустай. Бидний өдөр тутамд ордог одоо ус маань маш их хатуулаг ихтэй. Заримдаа бүр зэв гоожих тохиолдол их байдаг шүү дээ. Тэгвэл тэрхүү усны одоо хүнд металл болоод зэв нян бохирдлыг шүүх зориулттай энэхүү шүршүрний шүүлтүүрийг үзэгч та бүхэнд Shop Mongolia суваг санал болгож байна. Ингээд бүгдээрээ хамтдаа энэхүү шүршүрний шүүлтүүрний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг авцгаая. Shop Mongolia сувагт шүршүрийн шүүлтүүр нь H201 болон Vitacar гэсэн хоёр төрлөөр худалдаалагдаж байна. Энэхүү хоёр шүүлтүүр нь юугаараа ялгаатай вэ? H201 ус зөөлрүүлэгч шүршүрийн шүүлтүүр нь эмхэн хумсны найрлагатай учраас арьс хууханд тэжээл өгөхөөс гадна үгчсэн арьсыг арилган чийгшүүлэх давхар үйлчилгээтэй. Харин Vitacar ус зөөлрүүлэгч шүршүрийн шүүлтүүр нь найрлагандаа витамин С болон сүүний нунтаг орсон тул арьс хууханд тэжээл өгөхөөс гадна арьсыг чийгшүүлэх давхар үйлчилгээтэй юм а. Шүршүрийн шүүлтүүр нь 10 гаруй нэр төрлөөр Shop Mongolia сувагт худалдаалагдаж байгаа. Цэнгэг агаарын болон исгэлэн нимбэгний нийлэмжтэй үнэртэй амтат энтор болон тансаг заарын үнэр, мөн шинэхэн жүрж болон амтат тоорын анхилуун үнэрийн нэгдэл, цахилдаг цэцгийн анхилуун үнэр, мөн нимбэг жимс, лаванда, фрезиа цэцэг, сарнай, жасмин цэцэг, хуш мод гэх мэтчлэн 10 гаруй төрлөөс үзэгч та сонголтоо хийх боломжтой. Америкийн Нэгдсэн Улсын аюулгүй ажиллагааг хангасан байгууллагаар баталгаажуулсан FDA сертификаттай. Шүршүрийн шүүлтүүр нь усны хлорыг устгадаг. Энэ нь усыг халдваргүйжүүлэн ариутгах бөгөөд бичил биетэн болон нянг устгах хүчтэй бодис агуулж байгаагаараа давуу талтай. Цоргоны усан дахь хлор нь арьс, амьсгалын замын өвчнөг дэгдээхэд аюултай байдаг. Эмгэн хумсны салст нь хүчтэй уураг, антиоксидант болон хиалуроны хүчил агуулж байдаг бөгөөд эдгээр нь арьсны чийгийг хадгалах, үгтсэн арьсыг арилгах, үрэвслийг намдаах, арьсны хөгшрөлтийг удаашруулах зэрэг ид шидтэй. Витамин С нь эрүүл бат бөх арьс болон үстэй болоход тусалдаг бөгөөд арьсыг гэрэлтүүлдэг үйлчилгээтэй. Харин сүүний нунтаг буюу хуурай сүү нь арьсыг тослог болгохоос гадна үгсжсэн арьсны эсийг устгадаг байна. Таны арьсыг шүршүрт орсны дараагаар чийгшүүлэх найрлагатай дөрвөн төрлийн төгс нийлмэлийн үнэртэй. Өвөрмөц үнэртэй H201 шүршүрийн шүүлтүүр нь олон удаагийн туршилт болон усны температур, усны хэмжээ, усны даралт ашиглан боловсруулсан болно. Vitacar шүршүрийн шүүлтүүрний найрлага нь цоргоны усыг шүүснээр усыг тэжээлийн найрлагатай болгохоос гадна чийгшүүлж арьсыг чийглэг болгон сэргээж өгдөг. Витамин С, сүү хоёрын хамтын гайхалтай нийлмэл. Таны арьсыг шүршүр буюу усанд орсны дараагаар чийгшүүлэх найрлагатай сүү буюу сүүний нунтаг нь арьсыг тослог болгохоос гадна үгтсэн арьсны эсийг устгадаг. Амин дэмийг баяжмалыг арьсанд өгдөг. Сүүний нунтаг нь арьсыг тодорхой байдлаар цэвэр болгон зөөлөн болгож өгдөг байна. Усыг цэвэршүүлэх хлорыг арилгах үйлчилгээтэй бөгөөд энэ нь арьс үсийг аюулгүй байлгадаг байна. Шүршүрт орсны дараа бидний арьс одоо маш их одоо хуурайшсан, тос нэгсэн байдалтай болчихсон байдаг шүү дээ. Тэгээ маань юутай холбоотой вэ гэхээр мэдээж хатуулаг ихтэй усанд орсноос шалтгаалаад тийм байдалтай болдог. За, тэгвэл үзэгч та бүхэн энэхүү шүршүрний шүүлтүүрийг сонгоо авч хэрэглэснээр за таны биений арьс өдрийн турш маш гоё зөөлөн, булбарай, чийглэг байхаас гадна витамин С-ийн найрлагатай учраас таны биений дархлааг давхар сайжруулж өгдгөөрөө ийм онцлог давуу талтай байгаа юм шүү. Мөн бага насны хүүхдүүд маань хүүхдүүдтэй айлууд маань энэхүү шүршүрний шүүлтүүрийг хэрэглэх нь зүйтэй. Яагаад гэвэл таны хүүхдийн ч гэсэн биеийн дархлааг маш сайн дэмжиж өгдгөөрөө бас онцлог давуу талтай байгаа юм шүү. За, лаванда цэцэг болон цахилдаг цэцэг мөн энтор, нимбэгний гээд маш олон төрлийн 10 гаруй төрлийн энэхүү маш гоё анхилам үнэртэй шүршүрний шүүлтүүрнээс үзэгч та бүхэн сонголтоо олгон худалдаа авахыг хүсэх юм бол мэдээж Shop Mongolia-гийн утас болох 7025 25 дугаарын утас руу залган захиалан аваарай. Үзэгч таны гоо сайхан болоод эрүүл мэндэд маш тустай энэхүү шүршүрний шүүлтүүрийг үзэгч та бүхэн худалдаа аваад хэрэглэснээр маш удаан хэрэглэхээс гадна өдрийн турш танд маш гоё таны дархлааг чинь дэмжиж ядралтаас сэргийлж өдрийн турш танд таатай мэдрэмжийг төрүүлэх болно. Ингээд үзэгч таны сонголт энэхүү шүршүрний шүүлтүүр байна гэдэгт бид итгэлтэй.